Lake Hovsgol is located in northern Mongolia and is surrounded by mountains and lush forests. The lake is 14th largest freshwater lake in the world and contains 2% of the world's freshwater supply. There are 46 rivers that flow into Lake Hovsgol, but only the Iging River flows out. The Siling River is one of the most fascinating features of the lake because it connects Lake Hovsgol with the Great Lake Baikal in Siberia. Nomadic people have long told stories of how Lake Hovsgol is the mother sea of Lake Baikal because of the Siling River feeds its fresh water. There are 4 small islands dotting the crystal clear water of the deep lake: Hattenghui, Davanghui, Motunghui, and Bakhui, and that are covered by forests and have different types of endemic rare species. The lake formed by earthquakes thousands of years ago is called the Mother Sea by Mongolians, and foreigners nicknamed the region the Switzerland of Mongolia because of its beautiful natural beauty. Nearby, Lake Hovsgol is a beautiful region called Daxь. There are over 300 lakes and great diversity of fish species. The pristine nature and varied landscapes of Hovsgol make it a wonderful place to travel during your journeys in Mongolia. There you can arrange horseback riding, hiking, and overland tours. To the far north live the Tsateng, a reindeer herding nomadic people who use reindeer like a horse riding, hunting, and food. Reindeer herding can only be practiced at high elevations in the remote Hörtelsättig mountains because the reindeer survive by eating lichen. The Tsateng have retained their unique herding lifestyle and shamanic traditions, a religion that has once common throughout Mongolia before the socialist period. The pristine Hörtelsättig mountains rim the Daxь and are home to wild animals including endangered species of forest reindeer, Siberian moose, wild sheep called argali, buzzards, and water-tailed eagle. 9 species of fish inhabit the lake, including Siberian grayling and lenok. Adventurous travelers should consider visiting in the wintertime to experience the spectacular ice festival on Lake Hovsgol, celebrated by the local community every February. Hovsgol Protected Area is one of the world's unique places that has been requested to UNESCO to be listed as a World Heritage Site.
Genghis Khan was born in this beautiful country that is filled with steppe, forests, mountains, and rivers. Tourists who wish to see the history and legend of Genghis Khan, who invaded and commanded half of the world, can start their journey from the Khinty province, the northeastern Mongolian steppe region of Mongolia. The mountain of Khinty, the Lumboltag, and its near territories are closely related with the life and history of Great Khan. From the beginning of the 20th century, the study of Genghis was accelerated. However, monuments and celebrations were built and organized for his honor. Due to the fact that he was not suitable with socialist concept, it was prohibited. Consequently, Mongolian communists criticized Genghis and conducted manipulations that lead people to hate him. But as Mongolia became a democratic country, Genghis Khan became back as the proud leader of Mongolians. The native country of Genghis Khan was a secret for a long period of history, and in some way, it was a traditional secret. It is said that Genghis Khan was buried in a very secret tomb in a certain part of the sacred and wild territory. To this day, international teams are still studying and searching its ancient secrets. Legend became alive again. Nowadays, many tourists visit to see the historical country of Genghis Khan. In this country, Genghis Khan was born, first walked, and spent his childhood playing on the ice of Onung River and playing with arrows. Starting from this land, he united the divided nomadic tribes of Mongolia and led half of the world, which makes this place such a strong part of the world's history. Today, nationalism of Mongolians is prospering, and it could be said that the symbol of our country's freedom is the history and the way of Genghis Khan. The birthday of Genghis Khan is celebrated annually, and in some years, the government performs rituals in sacred mountains which he prayed for. After studying the effect of Genghis Khan's invasion, some European countries nominated him as the Man of the Millennium, which is pleasing news for Mongolians. For Mongolians, Genghis Khan was a great leader and the Man of the Millennium. Nomad's territory was the center of the great empire of one era. Altai Mountains are one of the Central Asian highest mountains and is one of the birthplaces of nomadic civilization. The majestic Altai Mountains are surrounded by steppe and taiga, with summits towering at 4,000 meters high.
rivers and lakes with Mongolian grayling abound in this region, making it a great place for fishing. In recent times, birds spend the winter alongside the Chonharach River, Harus Lake, and Hirgus Lake. For sacred falcons, young falcons born in that year immigrates, but sacred falcons that are adult and able to catch his foods stay here in winter times. There's also numerous archaeological sites to visit that serve as a reminder to the long history of nomadic settlement in the Altai Mountains. The Altai are rich in wildlife. The elusive Argali sheep and snow leopards traverse the rocky slopes of the Altai around Tavunbok and Tsambar mountains. In the Altai Mountains, travelers can discover pristine wildlife and become acquainted with the many ethnic groups that have lived in the area for centuries. Because of the close proximity to Kazakhstan, there is a large Kazakh population who practice the ancient tradition of hunting with golden eagles. Kazakh men find young eagle chicks and nurture them to become hunting companions. One of the biggest events in Mongolia is the Eagle Hunting Festival in Bayangulgi, Mongolia's westernmost province. It is organized every year to bring Kazakh people together to celebrate their eagle hunting tradition and gives tourists an opportunity to learn about eagle hunting and Kazakh culture and music. Harus Lake, which is located in the valley of the Altai Mountain, exists in the lowland of the Great Mountains of Mongolia. Although the lowlands of the Great Mountains are the biggest watery and marshy region of Mongolia, it is surrounded by dry desert steppe. Due to the reason that the biggest lakes are located in here is remnant of ancient water pool, petrified remnants of ancient animals are greatly found from accumulated sphere of riverbank. The Great Mountains lowland builds up a peculiar environment coupling with lakes, rivers, meadow, marsh, complex, and sandy landshafts. In the front side of the Harus Lake, there is the great sub-zero mountain of Altai, and on behind it, there is a semi-desert of lowland of great mountains and great lakes existed in its depth. This lake is the main passage point for the migration of birds in the spring and autumn, and is the paradise for many kinds of birds.
largest peak in Mongolia, Tavnbogd, is located in the Altai Mountains. Tavnbogd, which towers at 4,374 meters, is a popular place for adventure travelers interested in mountaineering. Climbing trips are recommended from July to September when there are low winds and more suitable weather conditions. Main centers of nomadic empires that existed in Central Asia in the past 2,000 years were located in this region. Here exists the first Mongolian Buddhist temple Erdnzu, the ruin of Kharkhoring city. In this area of territory there are many cultural monuments and natural sites. Genghis Khan worked to establish a capital in the territory of Kharkhoring in 1220, and his son, Ugade, built the Khan's palace in 1235. As recorded in the Book of Yuan, over 1,500 workers, including Mongolian craftsmen, many craftsmen from all over the world actively participated in the establishment of Kharkhoring. Kharkhoring is one of the biggest cities that to ever to be established by Mongolians in that period of time. Kharkhoring became the main bridge connecting Mongolia with Europe, Asian and Middle Eastern countries. The city hosts many religious monasteries, cultural monuments, libraries, archives, and institutes for study of history. International archaeological investigations of Kharkhoring are still being conducted as new artifacts continues to be found. The territory of Kharkhoring exists between the intersections of mountains and steppe, which is most suitable for the lifestyles of Central Asian nomads. Near to the ruins of the ancient capital is Mongolia's first Buddhist center, the Erdnzu Monastery, which has 108 stupas and walls. This monastery played a major role in the spread of Buddhism in Mongolia. It is said that Erdnzu Monastery was first built by using the construction materials of Kharkhoring city. Researchers believe that the present wall of the temple could be the ruin of the great Khan's palace. Artistic constructions and religious cultural artifacts located in Erdnzu Temple demonstrate the skills of Mongolian craftsmen, and it is the historical evidence of development period of Buddhism in Mongolia.
This area is rich of monuments and tombs uncovered by archaeological investigations. It's related to the Bronze Age, Iron Age era of Huns. The first empire existed in Mongolian territory, and states established in Mongolian territory such as Turk, Uyghur, and Khitan. The Gobi Desert in southern Mongolia is one of the most captivating places to travel in Central Asia. About 60% of travelers to Mongolia visit the Gobi and find that it is the highlight of their trip. Mongolians say that there are 33 Gobis in the south of the country, and the Great Gobi became government-protected area in 1976 and was included in the World Network of Biosphere Reserves in 1990 as one of the largest in the world. It's possible to introduce only in Mongolian Gobi has an special flora and fauna. The Gobi is a home to endangered animals like the snow leopard, Gobi bear, and wild camel. In the 1920s, an expedition led by Roy Chapman Andrews of the American Museum of Natural History discovered the first ever found nest of fossilized dinosaur eggs. This famous discovery of oviraptor eggs changed scientific thinking about dinosaurs. It also brought attention to the paleontological riches of the Gobi Desert, where there have been countless great discoveries. In ancient times, the Gobi was at the bottom of the sea. Domestic and international paleontological expeditions have discovered not only dinosaur bones, but also petrified wood, buffalo, camel, and the bird's eggs from 30 million years ago. There are also rich archaeological remains in the Gobi, like ancient stone man monuments, petroglyphs, Bronze Age, and Iron Era weapons, city ruins, and tombs. Bactrian camels are the most important animals in the Gobi and have enabled people to live in the deserts for thousands of years. The total population of Ulaanbaatar is over 1 million, which is half of the total population of Mongolia. And Ulaanbaatar is the open door in the country with new democracy status.
Most visitors pass through Ulaanbaatar in order to enter and see Mongolian pristine nature and nomadic lifestyle. There are main trade centers, international airport, railway station, road networks, making Ulaanbaatar the largest city of Mongolia. Much has changed in Ulaanbaatar in the past 10 years. A lot of new buildings have sprung up, and Ulaanbaatar is developing very quickly into one of the most modern cities anywhere in the world. The city has an ancient and nomadic feeling which gives Ulaanbaatar a special atmosphere. All visitors will get a feeling of this Ulaanbaatar spirit. Ulaanbaatar shows a rhythm that embodies the history and culture of Mongolia. However, it is beginning to show the benefits from foreign investment in sectors such as mining. Ulaanbaatar city is one of the safest and attractive places for visitors. Наашир. Хаар химэр. Ингээд миний айд зугаалах өнгөрвөө. Цаац. Гэртээ орё дөө. Цаац. Гэртээ. Оо. Одоо яана? Энэ нар чинь хаачихвэ. Би ч өнөөдөр шаш уугаад очин гээд амарчсан байсан шүү дээ. Тэгтэл энэ тэнгэрийн байж байгааг хараач. Ямар амар юм бэ? Бүгдийгээд бүрхээд. Уг нь шаш уугаад татсан бол гоё байхгүй юу? Хооч хөрөөд. Сайхан айсны цавгаад. Цаац. Наагахыг хүлээгээс дээ. Айгуу бол бороо ороод замдаа шалгав ночих. Тэгээд ханаад хурчхөр хэцүү дээ штэ. За гэртээ орохоос. Тэнгэр бүрхээд үед хачин болоод үед би ер нь энэ сүүлгэнч биш. Хөө ямар өндөг хүн байгаа штэ. Энэ хоёр шиг аймхаач биш. Ер нь явнаа яадгийн. Нартай наргүй явахтаа л нэг явна. Надад ердөөсөө нарны хэрэг байхчгүй. Ганцаар явдаг хэрэгэ. Хайд мунч сайхан байна шүү.
Би тэгээд яах юм? Дандаа дураараа айшилт байдаг тэр өвсгнийг аль загнахгүй юу? Би ямар алга болгосон биш. Гэр нь өдий том болчиход дандаа л хэрэг дүүгд харж байх юм аа. Сүүлхий чи хараачтай. Хөөх юм уу? Өвсгөө минь сайхан сэтгэлтэй юм шүү дээ. Биднийг ямар хорлох гэж тэгдэг биш дээ. Амханда баатарлаг амтан болох гад л заримдаа жаахан буруу юм хийчихдэг болохоос. Чи тэгээд өрөвдөд байгаа юм бол өөрөө яваад олоод ирэхгүй юу? Би л авч чадахгүй. Найр хүрээд бай. Ер нь тэнгэр бүрхээр миний найр хүрээд байдгийг. За би өөрөөс арж унтлаа. Чи өөрөө яв. За юу? Хүй сүүлхий. Өөрөө яваа. Чи ястаа. Өөдгөө хэцүүхэн найз байна да. За биз. Яах вэ биз? Өвсгөө минь хэцүүж байгаа хта. За. Ерөөсөө өөрөө явж өвсгнийг олж ирэхээс хаана явж байгаа бол доо? Хөөрхий. Ямар сайхан юм бэ? Гүнхэд наргүй бол айд явдаггүй. Яасан аимхан амтд вэ? Бүрхэг сэрэх өдөр айд явах чинь үнэхээр сайхан штэ. Гэхдээ ер нь нараар яах гэсэн юм болоо? Жаахан л харанхуй болохоос биш. Хөөе. Чи юм болох нэ? Нөгөө айд төрдөггүй хаашаа яаж явахаа мэддэг гэд байсан сүрхий өвсгөн чинь яах нь вэ? Күнээрээ одоо яана? Гүнхэд би хаана хүрээд ирчих вэ? Ямар айхтар харанхуй авэ? Яана? Өндөхөө. Сүүлхий. Найзуудаа та нар хаана байна? Надад туслаач дээ. Өндөхөө. Сүүлхий. Яна. Юу болоод байна? Яа. Ер нь цутаа. Яна. Ямар амир юм бэ? Өндөхөө. Сүүлхий. Хин бэ? Яагаад над руу устцаад байна? Би ч гэсэн устцаж чадсан шүү. Гэхдээ аач надад ус алга л та.
Өвсгөө! Өндөгөө! Та хоёр хаана байна? За гэртээ жоохон хүлээд юм лүү. За тэгээ. За гэртээ ороод хүлээж явахаас. Уучлаарай найз минь. Би тэнгэр бүрхээд байхад нь бороо орно гэж огтхонч бодсонгүй. Та хоёрыг муу аймхан амтд гэж шоолоод гараад явчихсан байхгүй юу? Тэгээд л бодоод байх нэ. Бороо орно гэдгийг санах ёстой байсан юм байна шүү дээ. Чи л өөрөө хинт ч хэлэхгүй гараад явчихсан шүү дээ. Тэр бол чиний буруу. Хэрэг хэлсэн бол би чамд бороо орно гэж хэлэл байсан та. Яна одоо сүүл хөөрөлж гин үү? Үгүй дээ найз минь. Санаа нь их л зовж байгаа ах та. Одоо хоёулаа гэртээ харъя да найз минь. За тэгээ гэртээ харъя. За тэгээ явъя найзаа. За явъя. Өөсгөө, өндөгөө, найз. Би хийм сонссон байх та. Цаавч яадаг юм бэлээ? Би юу яста муу найз юм а. Өндөгтэйгээ хамтад явдаг байж. Цаавч яах вэ? Цаавч. Жаахан хүлээдэг юм билүү? Цаач. Дахиад жаахан хүлээч. Би ч ястай муу найз юм доо. Сүүлхэ найз минь. Өндөгөө, өвсгөө. Сүүлхэ найз минь. Найзаа намайг уучлаарай. Зүгээр дээ найз минь. Харин намайг уучлаарай. Сүүлхэ. Чи тэгтээ санаа чинь зовоол байсан ш. Би мэдсэн штэ. Тийм үү? Би ямар их санаа зовсон гэж. Дотор амар ширүүн бараараад яс гэж дуурайд. Ер нь бүгдээрээ гитэ хараад хөө. Би зөндөө их таарч ийн. Миний найз зөндөө их орцсон байж штэ. За явъя. За гитэ орё. За явъя. Яваа найзуудаа.
Шиний хаа эрлийн өглөө шиний хүрмийн өглөө шиний хүслийн өглөө шиний авчрахын Монгол ТV амар Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orbo.com Хүн төрлөختөн үүсэн бий болсон цагаасаа эхлэн зогсолтгүй 408 зохист нүүдэллэн хэрэн хэсүүчилж газар үзэн аялсаар ирсэн. 21-р зууны хүмүүс ч аялсаар байна. Хамгийн чухал нь аялал жуулчлалын компани зөв сонгох явдал. Зөвхөн ашигын төлөө улайр нь зүтгэж амрагч аялагчдынхаа эрх 5 тухыг 2 дугаар тавьдаг бол тэр аялал жуулчлалын компани биш. Хүн чанараа гээж мөнгийг шүтсэн бол тэр хөтөжч биш. Тэгвэл яг одоо халуун сэтгэл, анхаарал, халамж, хүн чанар, мэрэгжлийн гих чиг хандлагуудыг шингээсэн агсан төвшний туршлагатай нөхөрсөг аялал жуулчлалын компани болох таны жаргалтай аяллаа луужин Алиса Travel-ийн гадаад аяллаа чиглэлийг танилцуулъя. Эдний аяллаа чиглэлд Монгол аялагчдын байнгын аяллаа жим Улаан үд Итгэл там байгаль далайн аялал тэргүүн игнэнд заларна. Энэ аялалд гэр бүл, ураг төрөл, ажлын хамт олон мэдээж буддын шашин зүсэгтэй хүмүүс явахд тохиромжтой. Түүнээс гадна орос чанарыг эрхэмлдэг хүмүүс худалдаа 8 хийхэд янзтай да. Энэ чиглэлийн аялал 2 төрөлд хуваагдана. Аж төрлийг нь сонгосон та явалгын татсан гарг оруулж итгэл тамбудаа сүслэх боломжтой. Эхний аялал мэдээж Улаан үд хотын шопингтай аялал. Энэ аялал 3 шөнө 3 өдөр үргэлжлэнэ. Эхний өдөртөө явалгын татсанд очиж итгэл тамдаа мөргөн, бомон сүсэгтний онд өглөөний удаач уун. Ард үлдсэн гэр бүл, ураг төрөл, садамгийн сүсэгнүүдтэй явалгын татсангаас бэлэг дурсгалын зүйлс худалдан авах хугацаагч танд олгоно. Тэгээд л халамж ихт Алиса Travel-ийн таныг Улаан үд хот руу хөтлөн явна. Очсон даруйда өдрийн хоолой зооглож Улаан үдийн урдаа барьдаг зочид буудалд байрлана. Улаан үд хотод үзэх зүйл цөөнгүй байгаа. 300 гаруй төрлийн түүх дурсгалын газар бий. Тухайлбал Гиннесийн номд бүртгэлтэй авраг том Ленин багшийн толгойн хөшөө. Алхам тутамдаа та зураг даруулах боломжтой. Яагаад гэвэл мэрэгжлийн гэрэл зурагчин тантай хамт явна. Сонноос энэ аялалд халуун амбулээрээ ураг төрлөөрөө эсвэл эмээ өөтөөгөө ч явж болно. Ахмад бурлуудыгаа баярлуулъя гэвэл аяллаа чигийг нь энэ зүгт залах хэрэгтэй. За тэгээд Арбатын гудамжинд байдаг брендийн бүтээгдэхүүн худалдаалдаг бүхий л дэлгүүрээр орж болно. Бүр Улаан үд хотын төв захаар хүртэл орно. Түүнээс гадна хотын тойрон аялал хийж Улаан үд хотыг өндөр дээрээс харж Римбучи хийдээр зочлоно. Нээрээ Хям дүүний хаан алдарт абсолют сүлжээ дэлгүүрээр бас орно гэсэн. Хоёр дахь аялалд энэ бүхэн мэдээж багтана. Гойд зүйл нь үзэсгэлэнт байгаль нуур байна. Улаан үд байгаль нуурын аялал 4 шөнө 5 өдөр үргэлжлэнэ. Амралтын баазад байрлаж, байгаль далайн эргээр зугаалж, заваар аялан, тэмцээ наадамд оролцож, нар жаргасны дараа галын наадам үдэшлэгт оролцсон гэж та төсөөл. Энэ аяллаа хамгийн сонирхолтой, зугаатай, мөч байгаль далайн эргээр өнгөрөх. Таны жаргалтай аяллаа зууч Алиса Travel компани.
Харин одоо жилийн 4 улирлын альч цагт Монгол, Орос, Хятад улсын аялагчдын аяллаа голомт байсаар ирсэн Манжуур хотын аяллаа талаар товчхон дуулгая. Аялал жуулчлалын салбартаа онцгойрч гал мэт төөнөх халуун сэтгэлээрээ аялагчдынхаа хайрыг татдаг Алиса Travel-тэй хамт аялбал үдсгэлэнд Манжуур хотын 4 одтой зочид буудал тухалж өөрийн сонголтоор хоолоо зооглож эмчилгээний халуун аршаанд биеэн сувилж усан бассейнд сэлж солонгос хуурай саунд альжаалаа тайлан амрав. Мөн хайртай үртэйгээ хамт хүүхдийн усан гулгуурын цогцлборт хөгжилдөн наадна. Түүх дурсгалын газруудыг нь сонирхон үзээ үзэж Арслан зааны цэцэрлэгт хүрээлэнгээр зугаалж Манжуурын толгод дээр болцсон хиймэл нуурын эргээрч алхана. Мэдээж Гиннес бүртгэлтэй алдарт матрешкан цогцлборыг үзнэ. Түүнээс гадна чөлөө цагаа үр дүнтэй ашиглан худалдаа хийх боломжтой. Үдэш бүрийн зоог шоу хөтөлбөртэйгээ та төсөөл. Алиса Travel компани аялал жуулчлалын хөтөлбөрт оролцоод Манжуурт аялаад явж байна. Энэ компани аялал бас их том зүгээр юм. Манжуурч бас зүгээр юм. Би одоо анхудаа ирж үзэж байгаа болохоор сонирх юм зүйтэй байна. Одоо биднээс энэ матрешка гэдэг дэлхийд хамгийн том мөр баригдсан учраас дэлхийн Гиннесийн номонд орсон зочид буудлыг үзэж байна. Дөнгөж сая бид Орос хятадын хэлийг үзлээ. Үзээд явж байна. Энэ хамт олонд талархаж байгаа илэрхийлээ. Энэ хамт олноор үйлчлүүлбэл алдахгүй юм байна шүү гэдгийг би бас хавьсаа таахад хэлье. За байгууллагынхаа залуучууд хамт олонтойгоо энэ Алиса Travel хувьцаат компаниар үйлчлүүлж сэтгэлийг хангамжтай байна. Үнэхээр сайхан юм үзлээ. Өстө хэлэхгүй гал сайхан байна. Их олон ч юм үзлээ, сайхан хоол идлээ, сайхан байранд баярлалаа. Хэрв аялагчид өөрийн хүслээрээ санаа нэгдэн урагшаа гэвэл тусгай хөлбөрөөрч үйлчлэнэ. Мэргэжлийн гэрэл зурагчин адал явдал аялын тань хор мөч бүхнийг алдалгүй хальсанд буулгаж зугаатай жаргалтай дурсамжийг тань өнгөлнө. Тийм нэг зүйл сануулхад хэрв та худалдаа 8 хийх зорилготой бол таныг брендийн бүхий л дэлгүүрүүдтэй холбож зуучилж байна. Аяллаа бүхий л цагт Алиса Travel-ийн тантай хамт байж аюулгүй байдал эргчлөөд аяллаа тань луужин болно. Анги хамт олон найз нөхөд гэр бүлээрээ аялахад хамгийн тохиромжтой аялал бол мэдээж Манжуур хотын аялал. Мэргэжлийн гэрэл зурагчин мэдрэмжтэй мэргэжлийн хөтөч аялагчтай гэсэн чин сэтгэл халамж анхаарал гээд Алиса Travel яалтчгүй бусдаас нэг л өөр юм. Хэрвээ та хаашаа аялахаа шийдсэн бол Алиса Travel руу залга. Би лав үүргэвчээ өрөөд замдаа гарлаа. Миний жаргалтай аялын луужин Алиса Travel. Харин дараагийн аялын чиглэлд урд зүг хамаарна. Үүнд Бээжин, Байдэхүү, Бээжин, Утай, Бээжин, Шанхай мөн Манжуурын аялал багтана. Бээжин Бэйдэхүүн аялал 8 шөнө 7 өдөр үргэлжилнэ. Мэдээж замд гарч Бээжинд хүрэнгүүтээ дээд зэрэглэлийн зочид буудал байрлана. Бээжин хотоор аялж, зураг даруулж, дурсамжаа баримтжуулна. Мөн
чөлөөт аяллаа өдөр тул дэлгүүрээр хисч худалдаа хийх боломжтой. Түүний дараа үндсэн цэг болох Бэйдаход очиж зочид буудалд тухлан усан паркийг сонирхож элсэн баримтлын цогцлборыг үзнэ. Бэйдахогийн усан паркд 30 гаруй төрлийн усан гулгуур бий. Бас том, жижиг, давстай давс хүүгээд төрөл бүрийн усан бассейн, жакуз байдаг. Өвсөн элсэн гулгуурч бий. Тентгийн ногоон байгууламжч үзэмж төвлөрдөр шүү дээ. Мэдээж та далайн бүтээгдэхүүн зооглож, ундаа эсвэл дарс шимэнгээ наран шалгын газар амарч болно. Бэйдахогийн массажч алдартай яан гэж. Бас тэр усан массажын шүршүүр нь үнэхээр гайхалтай. Мэдээж бэлэг дурсгалын дэлгүүр бол Бэйдаход хэдэн 100 гараа бий. Хэрвээ аялагчид хүсвэл өөрөө тооцоогоо хийгээд уралдааны машин, жижиг галт тэрэг, далбаат завь, моторт завь, усны цан зэргээр хөгжилдөж болно. Бэйдаход гайхамшигт аквариум байдаг. Тэнд нь далайн олон зүйл амтан. Хэрв аялагч хүсвэл оцсон шуудын ертөнцөөр аялж болно. Хосууд луугийн толгойн цагаан хэрэмдээр хөтлөлцөн алхаж, магадгүй гэрлэх саналж тавьж болох юм. Хэрвээ хүүхдүүдтэйгээ явбал хүүхдийн паркаар зугаалах хэрэгтэй. Ээдтэй. Бэйдахо байгалийн цогцлбор газарч үзэж харах зүйл ихтэй жаргалын орн шүү дээ. Хоолны тухайд бол ярилтгүй. Өөрийн сонголтоор далайн амтнаас хүснээрээ зооглож болно. Өөр олон төрлийн зоогч байгаа. Гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуулийн 7-р зүйлийн 7-гийн 4-ийн 5-д зааснаар Монгол улсад зорчих албан болон хувийн хэрэгээр оршиж буй гадаадын иргэн нь паспорт болон Монгол улсын эрх бүхий байгууллагаас олгосон оршин суух үнэмлэхийг биедээ авч явах үүрэг хүлээдэг. Хэрв хяналт шалгалтаар тухайн гадаадын иргэн биедээ паспорт болон түүнийг орлох бичиг баримтгүй тогтоогдсон тохиолдолд гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуулийн дагуу хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг 3 дахин бууруулсантай тэнцэх хэмжээний төгрөгөөр торгох. Мөн хяналтын улсын байцаагчийн шийдвэрээр 6 хүртэл цаг, шүүхийн шийдвэрээр 14 хоног хүртэл хугацаагаар зөрчлийг шийдвэрлэх хүртэл төрс хадуулах арга хэмжээ авна. Иймд зөрчлөөс урьдчилан сэргийлэх үүднээс та бүхэн хууль тогтоомжоор хүлээсэн үүргээ биелүүлэхийг хүсье.